Өнөөдрийн дарга эрхэмгшүүдээ 2020 оны 5 сард Ковидын болгох төлөвлөлтийн хуульд батлагдсан. За энэ хуулийг батлах үндэс нь үндсэн хуулийн нэмэлтээр Ковидын бодлого тогтвортой байна гэсэн нэг заалт орсон зэрэг үндэслэсэн ийм хууль байсан. За хууль батлагдсны дараа 5 жилийн үндсэн чиглэл батлагдсан. За сая улсын хурлаас анхны жилийн төлөвлөгөө батлагдах шийдвэр гарч байна. Энэ хууль ийм хууль батлагдана гэдэг тооц өмнө нь үндсэн хууль болон бусад хуулиудад байгаагүй. Шинэ хууль заалт үндсэн хуульд орж шинэ хууль батлагдсан учраас тэр өмнө нь гаргасан хуулиуд шинэ хуультай зөрчилдөх, нэр томьёоны хувьд, үг өсгийн хувьд, хугацааны хувьд гэх мэт үзүүлэлтээр ийм хууль хоорондын давхардал зөрчил хийдэл гарсан учраас улсын хурал засгийн газарт даалгавар өгсөн. Энэ зөрчил арилгах арга хэмжээ авах гэж энэ үндсэн дээр ажлын хэсэг байгуулагдаад 52 хуулийн хуульд хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуульд нийцүүлэн оруулах өөрчлөлтийн төслийг засгийн газрын хуралдаанаар хэлэлцэж их хурлд өргөмэд үрсэн. Энэ 52 хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг байнгын хороодор хороогоор хэлэлцүүлж дэмжүүлсэн. Одоо их хурлын чуулганд танилцуулж байна. Та бүхэн асуудлын мөн чанарыг ойлгож холбогдох шийдвэр гаргаж өгөхийг хүсэж байна. Баярлалаа.